хүлээсэн хариуцлага ухамсарлаж энэхүү ажлыг хийдэг гэдгээ жүжигчин Ундармаа онцоллоо. За, эрүүл мэндийн байгууллагад оруулах тусламжийн энэ ажил нь 4 жилийн өмнөөс эхэлжээ. Өргөө амарчих газар, 1-р төв эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, Сонгон Нарын дүүргийн эрүүл мэндийн төв, Хан Уул дүүргийн эрүүл мэндийн төвгээд 5 байгууллагад итгэлийн танхимнэж засварын ажлыг хийсэн байна. Төрийн бас хийж орж чадахгүй байгаа ажлыг иргэн хүн ийм сайхан сэтгэлээр өөрөө орж тохижуулж ингэж одоо сэтгэл сэтгэл гаргаж ажиллаж байгаа нь бол одоо бас талархалтай байна гэдэг. Энэ сайхан одоо Монгол бархахлын өдөр бас Ундармаадаа энэ олон хийж сналж байгаа ажилд нь хувьд нь бас ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Тэгээд эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн өдөрлгүүд бас танд талархлаа өнөөдөр бас энэ бархахлын өдөр одоо үнтгэл тэгээр хэлэхэд таатай байна. Тэгэл ийм л энэ өнөөдөр маш их сандарлаа. Яг тэгвэл би бас ийм том үйл ажиллагаа болно гэж үнэхээр мэдсэнгүү. Тэгэд энэ сайхан баярын өдөр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дараагаас одоо гоё үг сонсоод ингээд цэцэг авна гэдэг бол миний хувьд их гайхамшигтай сайхан үйл явдал боллоо. Хоёр дахь удаагаа ийм гоё сайхан урмын үг бас энэ сайхан цэцэг өргөмжил авч байна. Тэгэд хүмүүс болохоор нэг буйны ажил хийж ийн гэж их тэгдэ. Миний хувьд бол энэ буйны ажил биш. Энэ бол миний нийгмийн ажил. Монголын иргэн бүр эрүүл мэндийн яамд хамаатай. Энчүүднээс энэ салбарт хөрөнгө оруулалт хийж ажил үүргээ явуулдаг талаар жүжигчин бүсгүй хэлсэн юм а. Түүний хувьд тоглолтын орлого болон нөхрийнхөө орлого гээд 20-30% эмнэлгийн засвар үйлчилгээнд зориулдаг байна. За, үүн дээр нэмээд сайхан сэтгэлтэй тусдын болох гэсэн аж ахуй нэгж байгуулга иргэдийн хандив тусламж олон байдгийг онцолжулаа. Олон нэмий хийгээд ингээд тал тал тийшээ яваад байхгүйгээр яг нэг чиглэлээр бариад яг энэ эмнэлгийнхаа хүлээ авахуудыг одоо сүүлдээ томорцсон л доо одоо бүр хэвтэх өрөөгийн офисын тогчулж өгдөг болсон. Тэгээ энийгээ ингээд бариад одоо 4 жил хийлээ. Тэгээ дахиад цаашаа хугацаа байгаа. Төр хийх ёстой ажлыг ийхүү иргэд төрийн бас байгууллагууд хийж байгаа нь олзорхоштой юм. Жүжигчин Ундармаагийн энэ үлсэд эрүүл мэндийн яам 2017 онд хамтарч ажиллана гэж төрийн нарийн бичгийн дарга очирот хэлж байлаа. За, харин эх оны төсөв энэ өдрүүдэд яригдж байна. Эрэгжил 3 тэрбум төгрөгийг эмнэлгийн засвар үйлчилгээний зардалд хуваарлсан гэдгээ эрүүл мэндийн яам энэ үеэр дуулгасан юм а.